баярлалаа ижил хэрэгтэй юм да зарцуулж шүү. За. Минийхөө боломжтой уурай. За. Эний маньнууд таач. Дахиалаа. Аа. Ээж ч уурахгүй нэмийх мөнгө аваадах. Ээж угаасаа найстаа юм өгдөр гэж мөнгө өгсөн юм чам. Ардын цэцэн үгэнд сайн хүний үр, сүйтэй хүний оног гэдэг. Монголчууд сайн сайхан бүхнийг сүйтэй зөвлөн, эдэний дээд цагаан сүв, итгэлийн дээд цагаан сэтгэл гэж нандин нэг хүнддэг тэг. Тиймдээ ч сүүний үг. Ээж аа хоёрын тэр мөнгөч ажиллаж байлтыг мэдэх үү? Өнөөдөр ахиад өнөөдөр байхгүй. Ээ. Хичээл дээр явах хэрэгтэй. Өнөөдөр нээж чи удаана. За, явъя. Эче Танаас их мөнгө ихэж байсан хүүгээ уучлаарай. Би найзгаа урагдаад байсан. Найз ба наартайгаа хойлох нь амддаг байхгүй юу? Маргаашнаас эхэлж бид нэс их мөнгө ихгүй. Манай найз яав? Ажилд орсон гэсэн.